Би энэ гэрээс чинь явмаар байна. Яах нь чи? Явмаар байна штэ, явмаар байна. Овоолоод өгөлтэй. Би чамайг зүгээр цэвэрхэн хувцас өмсөөд явчихаа л гэж штэ. Дээлтэй дийлэхгүй болох юм шүү. Би энэ гэрээс чинь явмаар байна. Би тантай таньгүй хангалттай өөрийгөө аваад явж чадна заа юу? Тийм үү? Тийм. Чи ямар өөдгүй юм ярьдаг юм бэ? За, цацралгүй. Хүн чинь 25-наас хүртлээ эцгийн хараа хяналтанд ор байдгийн шүү заа юу. Чи тэгчээд энэ хаалгаар яваарай за. Та ямар миний эцэг гэх юм уу? Чи ямар муухай өөдгүй юм ярьдаг юм. За, шидч шидээч наадхаа. Here we go. Сайн байна уу? А, энэ захирлынх мөн үү? Тийм ээ. А, би ангийнх нь багш нагаамаа. Та эгч нь үү? Тийм байна. Сайн Йоо, байна. ямар азар та ирэв. За, харж гин үү цацралаа. Багш чинь хүртэл чамаас санаа зовоод хүрээд ирсэн байна. Энэ нөгөө хичээлдээ цацрал Үгүй, харин тийм. Танайх дээлтэй 7 хоног гэж зарласан юм шүү. Тэгээ манай дүү дээлгүй болохоор хичээлдээ явахгүй гэдэг. Тийм, дээлтэй 7 хоног гэж зарлачихсан. Хамгийн гол асуудал нөгөө нэг хичээлдээ 4 хоног ирээгүй байхгүй юу? Тэгээ дээлгүй мүү те? Харин дээл байхгүй, тэгээ явахгүй байна. Аа, дээлгүй бол хичээлдээ ирэхгүй байх нь зөв шүү. За, зөв. Тий. Одоо дээлгүй юм чинь дараа 7 хоногоос л ирчихэд болно миний хөө. Тий, нөгөө дээлтэй 7 хоног гээд манай нөгөө захирлын нэрэмжит нэг тийм 7 хоног явуулж байгаа байхгүй. Тэгээд дээлгүй айл гэж ч арай баймааргүй. За, тэгээд дараа 7 хоногоос хичээлдээ хүрээд ир за. Юу гэсэн үг юм, тэгээд дээлгүй бол хичээл сурах боломж байхгүй юм уу те? Ирэх байхгүй юу? Дараа 7 хоногоос ирчиж болно шүү дээ, тий. Хэрүүл оруулалтай хэцүү байхад нь л ороод ирчих шиг боллоо, тийм ээ. За, та тэгвэл манай сургалтын алба руу хүсэл гомдлоо илэрхийлж болно. Бид нар уул нь энэ хөтөлбөрийг зарлахдаа уул нь үгүй дээлгүй хүн ч гэж арай ч байхгүй л ах л гэж бодсон юм л та. Тэгээд энэ цаанаас нь ингэж байгаа юм аа. За, баяртай. Дараа 7 хоногоос ирээрээ. Цацралаа миний хөө хичээлээ амарлингаас аваарай. Багш нь нөхөөд өгчээ за. Тэгээд хэцүү зүйл болвол багш руугаа залгаарай. Энэ одоо юу вэ? Одоо өөрийгөө багш гэж бодсон юм бах та, нэг багшийн оронцог юм чинь. Ямар тэнэг гар вэ? Эгч ээ та ямар тэнэг юм бэ? Яагаад дээлгүй болохоор хичээлдээ явахгүй байгаа гэ үнэнийг хэлчихэж байгаа. Тий, өөр юу гэх юм? Зүгээр явъя. Хаашаа? Явъя. Авч өгөхгүй мэ шал дэмий энд авчирч ирж яах гэж байгаа. Одоо зүгээр өмсөж үзээд хамгийн их таалагдсаныгаа аваадах заа юу. Нээрээ байна. Нээрээ. 3 За 2 за за за. Энэ авлаа. Ёстой нэр шарандаа авч өгөн дөө би. Вау. Анаа болчлаа, энийг авъя. За, наадах шууд ав. Ёстой гоё. Анаа. Сүүлийн өнгө чинь танд гоё зохиж байсан шүү дээ. Та авахгүй байсан юм уу? Би юу? Тийм. Тэр чахаа уг нь гоё байсан те. За гэт би яах юм бэ? Дараа ирж байгаа л авчих. Оо, анаа. Таны мөнгө чинь хүрч байгаа мөн. За, хүрнэ. Авах гэж ирсэн байгаа зү, шууд л авна шүү. Би энийг авахаа больчих уу? За, юу яриад байгаа юм? Миний дүү одоо 21 нас хүрж байгаа. Том эмэгтэй хүн болж байна. Гаднаасаа ч тэр гоё ганган байх хэрэгтэй, ойлгож байна уу? Ахиж тэр мө багш дээрлэхгүй. Явах уу?